За энэ хүү ард төсөлт 93 жилийн ой Хөмөнгөөс явагдсан 808 тодгортын 2223 жилийн ой төрөөс хурдан мөрдөн урдааны нэгтгэлцүүлсэн уран бүтээлүүд хүн Домогч мандлын буурал хөндөд төв аймгийн баян цэцэн мэндэг жирмийн цаг өглөөс үзэгч таах хүн дэйн шууд амжилт хүргэж байна. За энэ хүү ард төсөлт 93 жилийн ой хурдан хэсний мөрдөн урдаан 324 хэсний хурдан хөлөг бүртгүүлэн гарааны зурхад дээр нэгэн зэрэг хүржээ. За их насны мөрдөн урдааны өмнө хормос тэнгэр хураан хайрчсан за хөндөнгийн тоос багтай. Ямар нэгэн бодлонгоор нэгэн зэрэг мөрдөг гарааны зурхад өрсөн байгааг үзэж таа бүхэн харж байна. За энэ жилийн хувьд одоо гарааны төхөрөмжийг өргөсөн өргөн болгосон учраас ер нь мөрд давхруулах ямар нэгэн үндэслэл байхгүй. За төхөрөмдөө гардаг ямар нэгэн бодлон байхгүй. Сайхан наадан болж байгаа. За тэгээ 300 гаруй алтан тоорт энэ их наадмын тэнгэр дээр алтан тоосон өргөхөд бэлэн болсон гарааны зурхад нэгэн зэрэг өрсөн байгааг үзэж таа бүхэн харж байна. За тэгээ удахгүй их мөрдийн урдааныг үзэж таа бүхэн энэ төвдл хийсэн уран бүтээл бүхэн өргөн зэр үзүүлэх болно. За хурдын их насны мөрдийн уралдаанд одоо Говатамын Шаргас мөнгөд Монгол Улсын тод мондоо яаж Хадвасангийн Батэрдний хурдан хөрөн өмөр марцсан байгаа. За мөн Төвөмийн баян зөвсөн мөн уугуул Монгол Улсын тод мондоо яа Сүмэн сүрэнгийн ган уугийн бормор гэж Монгол төрийн наадамд 4 жил дараалан ажиллаад байгаа хурдан бормор мөн мөрджээ. За мөн Төвөмийн баян сүмэн уугуул Монгол Улсын хурдан гишүүн Мигомбийн хурдан хурдан хөрөн алдсан мөрмөн Мордсон байгаа харагдаж байна. Хурдан хүрээ алдсан морь 7 дугаартай мордчээ. Сайн ингээд насны морд ирэхэд ер нь баг бэлэн болж байгаа шиг байна. Одоо мандалагчин буун дугаар нэгэн зэрэг ирэгнэ. За энэ жилийн хувьд одоо морд их хурдж байна. За Эрдэнэ Монголын ялгалтанд жоох анхаарал хандуулж зүйл их гарч байгаа шиг байна. Бусдаараа бол ямар нэгэн бодлоо байхгүй сайхан надам болж байна. Монгол усан дод мандаа яаж данзан нэмэн даваа хүүгийн ажны ордгал хөнгөтэй сайхан надаж байна. Монгол усан дод мандаа яаж дам дажгийн онгийн түмний их галууд ер нь одтой сайхан наадаж олон ари төр үртэд байна. За ингээд бүх хэсэг морд нэгэн зэрэг зурха дээр хүрч ирэхэд бэлэн болсон байна. Одоо удахгүй таа бүхэнд иргэдтэй шууд амжилт хүргэж байгаа. Тэгээд мандалагчин буун дуугаар нэгэн зэрэг иргэнэ. За мөн За орчлоо. Инхүү 324 их насны мөрдийн мөрд нэгэн зэрэг гэж энэ их наадмын сэнгэлдээр алтан тоосон өргөж байгааг үзэж таа бүхэн харж байна. За, Адуу сүргийн мандал азрагны уралдаан хамгийн шимтэйг нь ярьдаг байсан их насны мөрдийн уралдаан мал хамгийн бодлоочтой гэж урддаг. За, хамгийн наатар авч байгаа тэр бармор бол Булган аймгийн харьяад Болдоотрийн бармор гараад өнгөрчлөө үзэж таа хурдан бармор. За, Булганы Болдоотрийн бармор гэж за ер нь их хурдан байсан бармор доо энэ сунгаануудад их өнгөтэй байгаа харагдаж байсан энэ бармор Яхан аргагүй гараад өнгөж байгаа харагдаж байна. Торны замын ган төмрийн бормор гэж хүмүүс ярьдаг. За тэгвэл Болдоотрийн бол Дашин Чилэнгийн Булгын Дашин Чилэнгийн Болдоотрийн бормор өнгөж байгаа. Өнгөдөө гадарсан байгаа. За удахгүй тэгэл манай дурдаш өнгөний мордыг таа бүхэнд харуулах болно. За өнгөн дээр олдчихвол хин ямар хурдан хөдөлгөөд өнгөнд явж байгааг мэдгэдэх болно. За мөн Орхон аймгийн Баян Өндөр сумын уугуул Дорджийн Басгалангийн хурдан хөрмөөр явж байгаа харагдаж байна. Төв аймгийн Сэрэдэн сумын харьяад аймгийн гадар зүйж Батуудгын Скватрын хурдан хармоор энэ хамгийн наатар явж байгаа харагдаж байна. Зяманад ч өнгөний морин дээр утахгүй тав хүнд очих чаруулах баха. За энэ хамгийн наадтай явж байгаа хол гостой хөтөл хол морь бол Төв аймгийн Сэрэдэн сумын харьяад иргэний үсийн ерөнхий гадрын дараасан Шагдаржавын хүү Батмөхийн хүү Шагдаржавын хурдан хүрэн ахангой хол морь наатар явж байгаа харагдаж байна. За тэмээд удаачин зурмж утахгүй тав хүнд хин ямар хурдан буянгууд явж байгааг тун утахгүй бүлэнгийн мэдээлэл болно. За ингээд урдгийн насны мөрдийн урдааныг Дундгов аймгийн цагаан дэлгэр сумын уугуул Монголын алтан уугийн алтар мөри хүрэн мөрийг Дундгов аймгийн цагаан дэлгэр сумын харьяад Говийн гамаа хэмээн алдарсан Говийн гамбаа уяач Гамбаатар уяач үе шалган тарасан өнгөдөөд гарч иж байгаа гэж байна. Этэн юм сунгаан дэлгэр урдан байгаа гэж байсан. За Болгоны Дашин Чилэнгийн Болдоотрийн алтан аав бормор мөнгөчсөн байгаа гэж байна. За наатар Ховд аймгийн дэлгэр сумын уугуул Гарзам компанийн захирал Нямдавагийн Батхойрын урдан бормор явж байгаа гэж байна. За мөн Орох Discovery Drilling компанийн захирал Чоннгийн Баяр Дөржийн хурдан хармаар явж байгаа харагдаж байна. За энэ хармаар сунгаанууд их хурдан байж байгаа харагдсан. Өчтөр Чоннгийн Баяр Дөрж байж хурдан цагаан уран мөн их өнгөнд хурдж байгаа харагдаж байна. Тэгвэл Баяр Дөрж байж хармаар нь сайхан өнгөж байгаа харагдаж байна. Дунгаа аймгийн дуусан уугуул Асрын мөнгө хотын хурдан хүрмөр явж байгаа харагдаж байна. За Шин Самбуугийн Батсамбуугийн шаргамаар явж байгаа харагдаж байна. За
ариун саарадмаар мөнгө нь гадарсан байгаа харагдаж байна. За энэ түмэндгэрийн их хоёр уяа чим уяаны юм Бадмын Маходын холдон алтармаар гараад ирсэн байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил энэ жил дүнжин гарвахаар 2014 улдаанд аман үзэн хурлаад байгаа. За түүний нийслэн алдаж байж буян дөгцэн уяаны ахтэрдэн галын уяач буян дөгцэн урдан буурдмаар дүнжин гарвахаар урдаанд төрдөд байгаа бол гараад ирсэн харагдаж байна. За Монгол усан тод мондоо яач Бандган ган уугийн бормор тэр цагаан цах хуцтай хөөхтэй бормор мөнгө өнгөнд гараад ирж байгаа үзэгчтэй. Монгол төрийн их хөй наадам 4 жил тасралтгүй хайгдаад байгаа урдан бормор цагаан хуцтай хөөхтэй энэ дунд явж байгаа харагдаж байна. Хин дээр. За мөн Төвэмгийн Ардын сумын уугад Монгол усын зан Дөрдөг жавын Амгдан Баатрын хурдан хөрмөөр ана 20 төм баг цандраа гараад ирсэн байгаа харагдаж байна. За Төвэмгийн Сэрэгдэн сумын аваад аймгийн гадарт уяа Батулгын скватрын хурдан хаармаар гараад ирсэн байгаа харагдаж байна. За маадарда чудахгүй тав хүн дэ өнгөний мордыг харуул. Хонгоралцмаар сунгаанд хурдан байсан энэ хоёр бармарны цаатаар зүсээд гарчиж байгаа гэж байна. 20 дэх багцаар орж ирж байна. За, Максин Уяны шаргамор соёотонд одоо хурдан байсан, гавчигмор хурдан байсан. За, Максин шаргамор цаатаар нь гарчиж байгаа гэж байна. Сунгаануудад тун хурдан байгаа гэж байна. За, Нэмсүрэнгийн бодлон гарчиж хурдан хонгоралцмаар чи энэ гарч байгаа шүү дээ. Ногоон гуттай хөвгтөө хонгоралцмаар За төвөрийн бүрэн сумын уугуу тэгэ талт үзэн цацаг хэрэгтэй. Болом өөрөхийн саарадмар гараад ирсэн байгаа гэж байна. За энэ дэмөрний ард дээр явж байгаа шармар үл Макс Груп ерөнхийлөгч Давтэрчийн хурдан шармар байна аа үзэгчтэй. Ховт аймгийн дөрвөн сумын уугууд гар зам компанийн захирал Нимдавагийн Батхойрын хурдан бармаар энэ цэгэр гомстой өгдөг өгтөн боолттой бармаар хамгийн наадлаар явж байгаа гэж байна. Өнгөрсөн жил ард дэвсгэл 92 жилийн гомбай наадам соёолон аялдж байсан урдан бармаар 10-р дэм бүрдэ гаад ирсэн байгаа гэж байна аа үзэгчтэй. За энэ бармаарыг өнөөдөр гаргаж хасахгүй хүмүүс хэрэгж байгаа. Ховт аймгийн Өмнөгов аймгийн Хөрмөн сумын уугууд Монгол усан гадар туяаж намгийн үрлэгийн яруу саарал мөр мөнгөний хянаар 10-д мөрд мөрдний ард дээр гаад ирсэн байгаа гэж байна. Зээ ховт аймгийн дөрвөн сумын уугууд гарт зам хурдан компани захирал Нимдавагийн Батхойр уяач ардын усад 91 жилийн гомбай наад хурдан гарт хатартаага айргийн тавар хурдуулж ирсэн бол ардын усад 92 жилийн огоор энэ одоо орцож байгаа хурдан Ёсбэсийн гошууны хурдан бармороо айргийн тавар мөн хурдуулж байсан. За энэ хурдан бармор Скватер аймгийн Скватер сумын уяач амар төвшөнгөө үнэн хатуу. За яг цаатад нь явж байгаа уяа хонгоралцмаар мөн ховт булган аймгийн Могт сумын уугууд Нэмсүрэнгийн Батгалтын хонгоралцмаар байна гэхдээ хоёулын Хавтаны дэлхийн сумын уугууд Монгол усан гадар туяаж төрөнгөнд боцоож үйл шалгуун тааруулж байгаа. За энэ цуутахаа урдан буян гоч бүгд л гарсан байна. За Төвөмгийн Алтан бүрийн сумын уугууд Мон Мас компанид хэрэгтэй. Дугуржийн ганцгийн урдан хэрмэр мөн өнгөнд гарсан байгаа харагдаж байна. За яа яа энэ цаатахаа урдан буян гоч бүгд гарчихжээ үзэгчтэй. За энэ дунд явж байгаа шаргалтын өвчтэй хармаар Төвөмгийн сэрэгний сумын уугууд Амин гадарт уяа Батлын Скватрын хурдан хармаар 10 дараа гэсэн байгаа гэж байна үтгэжтэй. Скватр амин гонгос нь гэрээ дөрчөд нь ят мөнгөн атуу. Яа өмнө мөртийн аа номер гоц манай удаач хэд баах гэв цаа хүнд дуудах болно. За түмэнтэрийн уяаны Батлын Махадын хурдан байгаа мөр за сунгаанууд тун хурдан болсон байгаа мөр гараад ирсэн байгаа гэж байна. Бодлон амин дашны жидийн сумын уугуу дашны мин бол Батрын бармаар 5 дээр. За Монгол усан тод мондоо яач Дастурчийн мөнгө хотагийн уяаны хурдан бүрмөр 8-9 багцаар аваад ирсэн байгаа гэж байна. За амцгийн мэндийн армар гэсэн хугацаа хугацаа ирсэн байгаа гэж байна. За мөн хөвсөд амийн шинэ төрсөн мөнгө Цөлөн Батын Цэрэн Батын хурдан бармар 10-ын дөрөлдөр мөнгө гарч ирсэн байгаа гэж байна. За Монгол усан зам дөрөлтөж байгаа Амгдан Баатрын хурдан хөрмөр гараад ирсэн байгаа гэж байна. За ер нь давтай хурдан буян гоч бүгд ер нь өмнөд гараад ирсэн байгаа гэж байна. За хамгийн наатар явж байгаа бармоор хавтааны дөрвөн сумын уул гарт зам компани захирал Нэмдавагийн Батхойрын гавчиг бармоор гараад ирсэн байгаа гэж. За мөн Монгол усан тодмондоо яаш. Бангаа амин гадарсан
ан уугийн хайлтан бармаар мөн 19 аваад ирсэн байна. За энэ гавайн бармаар бол Монгол төрийнхөө байнаад 4 жил авсан байгаад байгаа юм бармаар. За гаргасан компани захирал Нимдавагийн Батбаарын бармаар энэ цэдр хөстө үхтээ. Бармаар за 19-ийн бүрэндээ гарчжээ. За энэ бармаар ч урах шахан толготой байна да. Утхан жолоо олж урах шахан толготой байна. Арай түрүүнд урдлах байхаа гэж урдж байна. За мөн Өмнөгийн үсэг дарга нь Батангарын Батрагийн хордон бармаар 19-ийн багцаар аваад ирчээ. За өмнө хэдэн морин дунд Булган аймгийн Могт сумын уугуул Нэмт сүрэнгийн Батар гартын хордон хонгор алдсан мөр ногоон гуцтай үхтээ хонгор алдсан мөр ороод ирсэн байгаа харагдаж байна. За хордыг тасны мөрдийн урдааны өнгөн дээр сайхан хулмар гаад ирсэн байгаа харагдаж байна. Монгол усан тат монлоо яаж даштерчи мөнх хатагийн уяаны хордон бармаар байна. За дашнын багтаасны хордон бармаар энэ улаан гуцтай үхтээ бармаар энэ явж байгаа харагдаж байна. За Монгол усан тат монлоо яаж Авга самдынгийн батцгийн үйлсэн Монгол бор гэдэг морчийн хамгийн наадтар Монгол бор морь орж гарч байна. Ардын усад 90 жилийн гам байнаад амын үзэн хурд төсөн юм ордон буян. За өнгөний эдэн морд. За Авга самдынгийн мөсцмийн уугар хамгийн сервис компани захирал Бодномын буян нэмхий хэр алдсан морь. За 19-ийн багцаар аваад ирсэн явж байна. За Завхан аймгийн Ерөн сумын уугуул 5 цагаар тараас компани захирал Дасцгийн давд ирж хордон зэрдмөр 19-ийн багцаар аваад иржээ үзэгчтэй. За өнгөрсөн жил Гэнэсийн уралдаанд баруун бүс төрүүлж байсан энэ Я өнгөний мөрдөг одоо маань дүрж гаруулах байхаа та бүхэндээ. За энэ хамгийн ардлаж хонгор алдсан мөрөөл Булган аймгийн Могт сумын уугуул Нэмт сүрэнгийн Батар гартын хордон хонгор алдсан мөрөө энэ хэдэн мөрнийхөө ард дээр. За энэ хэдэн мөрний өнгөн дээр Ховд аймгийн Мөс сумын уугуул Ануу сервис компани захирал Бутнумын буй нэмхий хэр алдсан мөрөө 3 дэл гад гэсэн байгаа харагдж байна. Амцгийн мэндийн хар мөр 4 дээр. Яруу саард мөр 7 дээр. За Завхан аймгийн Ерөн сумын уугуул Дасцгийн давд төрж хордон хөрмөөр өнгөрсөн жил Завхан аймаг зохион байгуулагдсан баруун бүсийн хордон мөрдийн урдаанд амын хүзэн хурдчсан хордон хөрмөөр 4 дэх гадарч гарч байна. Шар гуцтай өгтө хөрмөөр. За энэ хэдэн мөрний ард дээр явж байгаа хонгор алдсан мөр бол Базаргаартын хонгор алдсан мөр цаа таранд Өмнөгов аймгийн хөрөн сумын уугуул Намгийн үрдэний Ерөн саард мөр энэ хэдэн мөрний өнгөн дээр гадарсан байгаа харагдж байна. За сүхийн батан дээр ч хонгор морчин араахан биш юм аа. За Бутнын буйн нэг хэр атмаар ямарсан 3 дээр 4 дээр Завхан аймгийн Ерөн сумын уугуул 5 цагаар тараас компани захирал Дасцгийн давд төрж хурдан зэрдмөр. Уугуул мөр байна аа. За өнгөний 2 морны номер хэрэгтэй байна. Өнгөний 2 морны номер. За 4 хөрмөөр Завхан аймгийн Ерөн сумын уугуул 5 дахь транс компани захирал Дасцгийн давд төрж. За өнгөний мөрдөг та бүхэнд утга гаруулах байхаа. Завхан аймгийн Ерөн сумын уугуул Дасцгийн давд төрж хурдан бармаар мөн өнгөн дээр гаад ирсэн байгаа харагдаж байна үзэгчтэй. За өнгөний 2 морны номер манай тулдач тухайг баха. За ямарсан 3 дээр анх сарын компани захирал Бутнумын буй нэмхийн хэр алдсанмар 3 дээр 4 дээр 5 цаг транс компани захирал Дасцгийн давд төрж хурдан өсөх цагаан хөрмөр 4 дээр. За 6 дээр Монгол бороо. За энэ 5 дээр Баватан аймгийн Хадуу сумын уугуул Туган жавын ган төмрийн хурдан гатармар 6 дээр гараад иржээ үзэгчтэй. За энэ хүү Монгол төрийн наад нь 2 жил дараад нь төрүүлээд байгаа. Говьт аймгийн Шарга сумын уугуул Монгол усын тод монлоо яаж Хатвасангийн Бат эрдэнэ хурдан хөрмөөр 10 раад иргээ үзэгчтэй. За энэ хүү хөрмөөр одоо Монгол төрийнхээ наад нь 2 жил тосргоо төрүүлээд байгаа ийм хурдан буй юм байгаа.
За өнгөрсөн тоо хонгормор бол Хаваатай аймгийн Шарах сумын уугуул намсрааж өмнө зоригтын хотын хотмор байна аа гэж өнгөрсөн жил төвөө үзэхэн боголсон төвийн бүсийн хотмордын урдааны өнгөрөө төсөн хотмор байна. За энэ Баян хонгор аймгийн Баян цагаан сумын уугуул Дамбин баярагийн хортон сартын хэр морьмон орчиж байгаа харагдаж байна. За өмнөний хэдэн орчин ч юм яа яа үнэхээр хортон байна даа үзэгчтэй. Нэмсрэн за Максин шарамгаар орчиж байгаа харагдаж байна. За Монгол усын гадар туяаж бод нмийн буйны хэр алдсан мөр 3 дээр. Намсрын жавын зөрөгтийн хортон хэр алдсан хонгор алд хормор өнгөссөн. Хаваатай аймгийн Шарах сумын уугуул Монгол усын талбандаа Шатаасангийн Батэрэгдний хортон хөрмөр Чэдэгийн гоцтой хөвгт хөрмөр наатлаар. За Өмнөгов аймгийн Зөвчийн сумын хөрмөр сумын уугуул Намдын үрлэг Яруусаармор энэ хэдэн бормоны ард дээр явж байгаа гэж байна. За Монгол усын талбандаа яаж Бандгаамын гадарсан Бандгаан бормоор араас орж иж байгаа гэж байна. За тэр цаатаар явж байгаа Шарахмор. За энэ хамгийн ард явж байгаа хортон Шарахмор бол Хаваатай аймгийн Баян усын уугуул Монгол усын талбандаа яаж Макс группийн ерөнхийлөгч Давг Дэржин Тэрэмжийн 7 настай хортон хүрэн шаргамор 12 гол дээр. Булган аймгийн Могц сумын уугуул Нэмсрэнгийн Базаргалтын хонгор алдсан мөр энэ хэдэн морныхаа ард дээр гадсан байгаа гэж байна. Я Хаваатай аймгийн Шарах сумын уугуул намсрааж өмнө зориг хөтийн хортой холмоор өнгөн дээр гадарсан байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил төвийн бүсийн хортон морьдын урдаанд айр хөтөлсөн холмоор нь өнгөн дээр гадаржээ үзэгчтэй. За 3 6 8 ихний 8 мангаас тасарч байгаа юм байна үзэгчтэй. Төвийн аймгийн Сэргэлэн сумын яад Монгол усын тод мандаа уяаж ажна гадны уяаж авга самдын батцхан үйсэн өмнө аймгийн сетарын Батангарын Батрагийн хортон Хурдан хэрмөр за Сэрэгийн шин батрын хэрмөр ч энэ хэдэн морнонд явж байгаа маш үзэгчтэй. Цагаан цэгэр гоцтой хөвгт хэрмөр бол Мундгар аймгийн дуусан мөн уугуул Сэрэгийн шин батрын хэрмөр. За Сүхбаатар аймгийн Асад сумын аяад Ойогийн Мөнхөтийн хэрмөрийн араас орчиж байгаа гэж байна. Нотгоны Мөнхөт гэж хэмжсэн мэтэн. Нах мэднэ. Яг энэ тунгаа байгаад дуусан аваад Сэрэгийн шин батрын хортын хэрмээр явж байгаа гэж байна. Нэмсрэнгийн Базаргалтын хотмор хонгор алдмаар цааг нь ороод ирлээ. За маардаж удахгүй таа бүхэндээ өнгөний морд ороод наа. За өнгөний 8 морд чинь тасарч байгаа юм байна аа гэхдээ. Булган аймгийн Могц сумын уугуул Нэмсрэнгийн Базаргалтын хонгор алдмаар гэж цулгаануудад тун хурдан байсан хонгор алдмаар юм. Энэ тэмцээн мөрний хаард явж байгаа гэж байна. За тэгвэл Сэрэгиш натрын хэрмээр явж байгаа гэж байна. Намсай жаван зөрөгтийн хонгороомор 3 дээр явж байгаа гэж байна. За Батангарын Батрагийн ортон бормор чиний тэмцээн хаард дээр явж байгаа гэж байна. Үзэгчтэй. За Яруу саар дараас орж иж байгаа гэж байна. За намсай жаван зөрөгтийн ортон хонгороомор өнгөчсөн хэвээрэ. За Нэмсрэнгийн Базаргалтын хад хонгор алдмаар 5 6 дээр. Дундгой аймгийн дуусан мөн арай Сэрэгийн шин хотын хурдан хэрмөр энэ чинь дүнжин гарын хурд урдаа найрчсан. Хойлондоо дундгой уучлал цэцхан багсан төвийн бүсийн хурдан мөрдийн урдаанд мөн найрчсан. Бүсийн урдааны 2 аригтай хэрмөр амын үзүндээ гадарсан байгаа. 3 дээр гадарч байгаа гэж байна. Thank you.
За Дунгарын хоцмын уугуул Батангарын мөнхөтгийн хортой онгоомор мөн өнгөдөө гадарсан байгаа гэж байна. За энэ одоо гур дээр авч байгаа хүмүүсийн гоцтой хот гоцтой өгтэй хот морил Дунгарын амгийн хоцмын уугуул Батангарын Батраа Батангарын Батраагийн Батамарын мөнхөтгийн онгоомор юм биш үзэгчтэй. 939 дугаар тамацсан юм байна. За Нэмсрэнгийн Батгаалтын хонгор алдсанмор дөрөвдөөр Дунгарын амгийн хоцмын уугуул Батангарын Бат. За зөрөгтэй ярмар. За одоо бол хурдын хэсэг мөрдийн урдаа 324 хэсэг мөрдийн урдааныг Дунгарын амгийн дуусмын уугуул айн гадаж байгаа Сэрэгийн шин батрын хурдан хэмөр өнгөлж өнгөцсөн явж байна. За энэ хэрмээр өнгөрл энэ жил дүнжин гарын хурд урдаанд харигдсан бол мөн соёод насанда Дунгов аймагт хэм болсон төвийн бүс урд мөрд урдаанд хамгийн үзүүдэж байсан. Хамгийн үзүүн дээр намсрэч үн зөвхөн урд хонгор мөр гурав дээр Дунгов аймагт хэм уугуул Батангарын мөнхөтгийн урд хонгор гурав дээр гадсан гарч байна. Базаргалтын булган амгийн могцмын уугуул Базаргалтын хонгор алдсанмар дөрөв дээр. Дунгарын амгийн хоцмын уугуул Батангарын мөнхөтгийн урд хонгор алдсан хонгормор гурав дээр гадсан байгаа гарч байна. Үзэгчтэй. За булган амгийн могцмын уугуул Нэмсрэнгийн Базаргалтын хонгор алдсанмар Сүхбаатар амгийн Эрдэнэ цагаан сумын хөшөлтэй. За Ховт аймгийн дөрөнгөс дарын сумын уугуул Монгол усан мандаа уяач төвдөн асны хүү бол Монгол усан адад уяач Бацөөж уу сайхан дараа. За Дөржийн байсгийн сумын хөрөн гэдэг морчин тавраад ирсэн байна үзэгчтэй. За Орхон аймгийн Баян өндөр сумын уугуул Дөржийн байсгийн сумын хөрөн гэж ард дэвсэл 90 жилийн ам байнаад дайрдаж байсан урд хөрөнмөр Айргийн тавраа хадсан байна. Говьтой амгийн шаргал сумын уугуул Монгол усан тавмандаа яа чадвасынгийн Бат Эрдэнэ хурдан хөрмөр 7 дээр. Төв амгийн Банжиргын сумын арья Шагдрын Бат Сэнгэлийн хурдан цагаан саарал мөр 8-9 багцаар орооджсэн байгаа харагдаж байна. За Дүнжин гарын төрөв бармор чи араас орчиж гарагдж байна үзэгчтэй. Зэнгэ тавтар Дөржийн байсгийн сумын өрн балаа дээр гавтай амгийн шарга сумын уугуул Монгол усан тат мандаа яач хатаасынгийн Бат Эрдэнэ хурдан хөрмөр. За намгийн үрлэгийн яруу саарл гэж эдгэрхэн тав бүсийн таван урлаг найдад байгаа бүс юм. За яруу саарл мөрийн наатан улаалах устай өнгөтэй урсаж яваа харагдж байна. Дүнжин гарын төрөв буурдмаар уртт нь явж байгаа харагдж байна. За бодмын буй нэмхи хэр алтан мөрийн голд явж байгаа харагдж байна. За энэ харин хэдэн мөрчин Адан гарын Батрагийн бормал Жон сууж байгаа харагдаж байна. Будмын буй нүхээр хэрэлцсэн мөр. За энэ арын мөрд чи үнэхээр урд багч юу вэ? Үзэгчтэй. За энэ гэдэг мөрний хонгонд явж байгаа бор мөр бол Өмнөгов аймгийн Хөрмөн сумын уугуул Монгол улсын алдар туяа. Намгийн үрлэгийн яруу саар гэдэг мөр. За нуугур талын уу яаж Монгол улсын мандаа яаж тастрынгийн гот гэрлийн уйсан Хордангийн мөссөн уугуул Анус Хэрвс компани захирал Бодмын буй нэмхи хурдан хэр алдсан мөр Арангай даншиг төрүүлж байсан энэ хэр алдсан мөр сунгаан тун хурдан байгаа гэж байсан. За энэ араас ширүүхэнд нэгж байгаа байна да 123 дугаар 3 дугаар тамарцсан юм байна. За Батамгарын Батрагийн Монгол багт мөрч юм явж байгаа гэж байна. Өмнөгийн өрнөсмийн уугуул Монгол усын гадарч яаж намгийн үрлэгийн яруу саарал гэдэг мөр Сүхбаатар батан дээр жонгормор явж байгаа харагдаж байна. Монгол усын гад мандаа яаж чадвасынгийн Бат Эрдэнэ хурдан хөрмөр Арваатын багцаагаар очж байгаа харагдаж байна. За энэ хөрмөр бол урагшлын үхээ тоочлох баяа үзэгчтэй манай үзэгч та мэдж байгаа. Цагаан хөдөөд өсгөл энэ хөрмөр дахин явж байгаа юм адуу байгаа. Өдөдөд болоогүй байгаа.
За ингээд Батмангарын Батрагийн хурдан хонго буурмаар аман үзмдэр яг энэ хэмнэн хаамаа үзмдэр зугаар гэж байна. Сүхэн Батман дээр жонгор мөрөнгөлч гисэн. За ингээд онгон урдгалын үе яаж Монгол Улсын мандаа яаж тасрын бод хилэн үсэн Амын сорил компанийн захир бодны юм буй нэмхэн ордон бол хэр алдмаар явж байгаа гэж байна. За Макс хэр мөр явж байгаа гэж байна. За энэ Макс хэр биш юм байна шүү дээ. Ховатангийн шаргасан мөн халуусан мөн уу даж үлдэрийн гаж ажилтны тоонгийн ган төмөр ордон хэр мөр байна аа гэж сунгаан их ордон байж байгаа гэж байна. Энэ хэр мөр Батрангийн дарамт мөн уу гэж боо. За Монгол Улсын тодмондоо яа чадвасангийн Батэрдний хурдан хөрмөрийн Хинтянгийн гадсан нүүгүүд олноо дугаараа амийн үндлэгсэн Монгол Улсын мандал тодмондоо яаж Батүрлийн Батэрдзүү яаж уушлан тааруулсан 8 дараа олж гарч байна. За өнгөний хэдэн орчин нийлж байгаа байш үзэгчтэй. Монгол Улсын тодмондоо яаж Цогтын Батцаахны үйсэн хурдан хулморчин жоохон унжиж гарч байна. За ингээд одоо хурдыг тасны мордын урдааны 10 дээр явж байгаа мордыг харуулж байгаа шиг байна. Манай зурдаачин дуранд цаатар явж байгаа тэнхэр гуцтай хөвгтэй хэм мөрөл Говатай амгийн халуусан мөн уул даж үтрийн гавж ажилтан Туванжин ган төмрийн урдын хэм мөрөл. За Туванжин ган төмрөө яжвал ардын үсэд 91 жилийн хойд Номон хатар үрэгийн хайргийн дүр тулдуулж байсан юм сайн уяачаа. За Дорон дамгийн матцсан мөн уул амин надад уяаж батчрын тэнд батрын Хурдан бар мөр 10 дэх багцанд гарч иж байгаа гэж байна. Дорчин байсагийн сумын хөрөн гэдэг марч явж байгаа гэж байна. Намсаач яван зоргтой хурдан гол мөр явж байгаа гэж байна. Сэрэнгийн шин хатын хэм марч жоохон сумаар болж байгаа гэж шүү дээ. За өнгөний хэдэн мартууд нэлээд салчихсан байгаа хаа. Одоо өнгөн дээр манай судлахгүй очих бах. За намсаач яван зоргтой хурдан гол мөр өнгөрсөн чинь төв мөсөрд мөрд муутай нэг өнгөдөөс юм байна. Өнөөдөр заамаа өнгөж байгаа жоо сууж байгаа гэж байна. Сэрэнгийн шин хатын хэм марч цэкэр гуцтай хөвтө шар өмжтэй хөвттэй. Хурдан хэр мөр 5 дээр галсан байгаа гэж байна. 4 дээр Орхон аймгийн Баян өндөр сумын уугаа Дорчин байсагийн сумын хөрөн гэдэг мөр за сая хэдэн өдрийн өмнө Орхон аймгийн тохиомжтой Орхон аймгийн Баян өндөр сумын 30 жилийн ойд төр үчээд ирсэн байгаа та. Энд өндөр айлч утсан юм хурдан буян байгаа. Цэгэнд аймгийн унган ат оо энэ хурдан хөрөн мөр бол. За өнгөн дээрээ 2 3 мөр салаа авсан байгаа ха. Гэмсэнгийн базар гэж хонгоролцсон мөр харагдахгүй байна. За ингээд 3 мөрөөр намсааш яван зоргтой гол мөр. Дундгой аймгийн сайд дуусамын уугуул Цэрэнгийн шин хатрын ордын хэр мөр. Орхон аймгийн Баян өндөр сумын уугуул Дорчин байсагийн сумын хөрөн гэдэг энэ 3 мөрөөр одоо 4 5 6 хавцаар явж байгаа 3 мөр байх хэвээр яг одоо хэд дээр явж байгааг нь сайд битэхгүй байна. За ингээд Орхон аймгийн Баян өндөр сумын уугуул Монгол Улсын биеийн тамир спортын гавьяад ажилтан Дорчин байсагийн сумын хөрөн мөр өнгөчсөн аман үзүүн дээр Дундгой аймгийн Дуусамын уугуу Сэрэнгийн шин хатрын хурдан хэр мөр Дундгой аймагт цахан багдсан төвийн бүс хурдан мөрдийн урдан соёлын ам хайрдаж байсан бол энэ жил мөн дүнжин гарын хурд урдан хайрчад байгаа хурдан хэр мөр мөн ч хурдан байгаад дуулж байсан. За ингээд Говатай аймгийн Шаргасамын уугуу бол Намсрач аймгийн зөвхөн хурдан хулмаар аман үзэн дээр явж байна. За энэ хэдэн мөрдийн өнгөн дээр ч одоо Хэдмар явж ямар юм даа үзэж. За энэ араас чинь юу вэ? Дунгой аймгийн Дуусамын уугуул Монгол Улсын мандаа яаж Эрдэнэтийн Эрдэнэ чулууны үйсэн Дунгой аймгийн Дуусамын уугуул Сосрын мөнгө хатын урдан хөрмөөр өнгөрсөн жил рекорд 6 удаан 6 турлаа Завхан аймаг 6 турласан Генесийн урдан бүсээсээ харагдсан урдан хөрмөөр чинь Айргийн тав руу оржж байгаа гэж үзэгчтэй. За энэ яг өнгө дэлгэсэн дараа татгаа 3 мөр одоо яг хэд дээр яваа мөрдий манай дурдаж хат хэлэх хэд хэрэг хэрэгтэй байна. Яг өнгөний мөрд мөн үү шүү. Өнгөний мөрд 3 мөр явж байгаа юу үгүй юу? За ямар ч байсан 5 мөр нийлж байгаа гэж байна. Дорчин байсагын сумын дорчин байсагын сумын өрөө өнгөсөн ард дээр нь намсарч юм зорчтой хулмаар. За Сэрэнгийн шин хатрын хэмэрч нь жоохон цалааж гарагдж байна. Гэтэл энэ болоогүй энэ чинь гом үдчихсэн тошин бичихсэн юм. Та гадны ядлаж урдаас орчихсан юм. Арахаа маа. Суу ходоогүй шүү. За араас одоо Говатай амгийн халуун сумын уугуул. Энтийн үнэтэй компани захирал юм.
мэдээлэл холбоо хартаны гавьяа тажилтан Туванжин ган төмөр Монгол Улсын газар туяаж Туванжин ган төмөр урд нь хэрмөр цаатаар очиж байгаа гэж байна зөвчтэй. За өнгөний мөрдүүдийг харуулах хэрэгтэй байна да маалгарын шат тогоо. За өнгөн дээр орсон өмнөгийн аймгийн тусам задгуулсан юм аа. Бадамгарын Батрагийн шотоо хонгор одоо анх шотоо хонгороос одоо шотоо хонгор болсон нь хонгор мөрөл өнгөн дээр амарсан явж байгаа хэвээр. Нэмсрэнгийн Батрагалтын хурд хонгор азмаар явж байгаа хэвээр. За одоо өнгөний мөрдүүдийг харуулах хэрэгтэй байна да маалгаруудаач. За энэ өнгөн дээр яваад байгаа хурдан Хортон бармарны одоо номер хэрэгтэй 800 хэдэн дэ. Сайн, Сэнгэн аймгийн Мандсумын уугаа харьяад мөн Томгажийн Батбаарын Зоосбор гэдэг бармарчийн наатар яваад байгаа биш үзэгчтэй. Энд чинь соёолондоо Монгол төрийн наадмын холхон төрүүлжсэн Томгажийн Баярын Батбаарын Зоосбор гэдэг морчинд энэ явдгаа харагдаж байгаа шиг байна. Заанг ортон хортын хэсний мөрдөн уралдааныг 324 хэсний мөрдөн уралдааныг Орхон аймгийн Баян Өндөр сумын уугаа Бин Тамир спортын гавья тамирчин ажилтан Дөржин Мэсгэлийн сумын хөрөн гэж Монгол төрийн наадмын ард юмсгийн 90 жилийн ам байн наадмын хайрлаж байргийн гол төрөлж байсан энэ хүү уртан буян гараад ирсэн байгаа харагдаж байна. За Тумаачийн Батбаарын Зоос бор гэж энэ тагон дээр төрүүлж үзүүлж байсан бормор наатар явж гарч байна. За Орхон аймгийн Баян Өндөр сумын уугуу Дөржин Мэсгэлийн хурд хөрмөр өнгөрчсөн энэ 323 хэсгийн мөрдний урдаа энэ их наадмын тэнгэр дор алтан доосон өргөж байхад Орхон аймгийн Баян Өндөр сумын уугуу аж үдүрийн гавайлжтэн Дөржин Мэсгэлийн сумын хөрмөр өнгөрсөн ард дээр нь Дунгай аймгийн дуус сумын уугуу Монгол Улсын аймгийн алт уяа Цэрэгэнш наатрын хэмээр хамгийн үзэн дээр гаад ирсэн. За Монгол Улсын татвандаа Зөвхөн Бат цаахны хурд онголмор 3 дээр Агаатай аймгийн шаргасан Хадуусмын уугуул хинт юм уу тал байх хэрэг намсаажийн зоригтой хурдан галтармаар 3 дараа гэсэн байгаа харагдж байна. Цэрэнгамийн мандсмын уугуул Тумаачийн Батбаарын Зоосбор гэдэг мөр 5 дараа гэсэн байгаа харагдж байна. За ярина танигдсан мөрдөд хаад иржээ. Үзэгчтэй үнээр арах хүн. Их насны мөрдийн урдан гэдэг нь шимтэх урдан болж байна. За одоо их насны мөрдийн урдан энэ цагаан хөтлөөд өгсөж байгаа хэвээр. За намсаажийн зоригтой хурдан бол 6 дээр. Цагаан хөтлөөд өгсөн энэ өндөр гүслөө өгчсөн байгаа юм аа. Өндөр гүслөө өнгөрч байгаа байх үзэжтэй. Одоо энэ дэсөд барай ороход 8 км дутуу байгаа хаа. Дөржин Мэсгэлийн сумын өрөнгө гэдэг чинь Сэлэн гинотлаас төрсөн өнө хордон буян шүү дээ. Сэлэн гинотлаас төрж Эрдэнэ дотод үйлдэж байгаа. Энэ цаг тодроод байгаа эгэлгүй хордон буян өнгөрчихжээ. За өнгөн дээр явах Дөржин Мэсгэлийн сумын өрн ард энэ сэрэгэж дунгав аймгийн дуусмын уугуул сэрэгэж наатар ярмаар 3 дээр гавтай аймгийн дуусмын уугуул хүнтэн өсөлт байгаа намсаж юм зоргтой ордын ярмаар Сватар аймгийн дарга сумын уугуул үнэн гатуу. За өнгөний 3 мянга танд 3 мянгаар авчлаа. За арын мөрдийг одоо харуулъя. Манай зургач арын мөрдийг жоон сууж харуулъя. За ингээс одоо Дөржин Мэсгэлийн сумын өрн өнгөссөн сэрэгэж наатар ярмаар хамгийн үзүүн дээр. За энэ хоёр мөрөд одоо баг гарсан цагаас өнгөрлөө. Амгийн Баян Өндөр сумын арай Дөржин Мэсгэлийн сумын өрн гэдэг чинь долгор сүрэнгийн мөнгө хатсан гэж үнсэн 10 настай үнсэн 879 дугаар тамирчээ.
Зайнга дарж байгаа чуудын сомон хуурын морин гэсэн. Арашаа манаас ортолж одоо утгаар арашаа сууж харуулах байха. Үзэжтэй. За, дарж байгаа чуудын сомон хуурын гэдэг цаа. Хүүхд нь одоо л явуулж хэлж байгаа юм шиг үзэжтэй. За, барианы газрыг харчихсан сомон хуурын чинь тэнгэр газрын загаараа тэттэхийг одоо харчихсан. Аль ч олж урдсан уртхаа тавьж байгаа гэж байна. За, сэрэгэж батрын ордын хэр морч аман хүмүүн дээр. За, ингээ хий хоёр морч. За. Гоотой амгаас үсмгээ намсааж байгаа зүрхтэй хэр мор юм уу? Энэ ч хүндний тасалттай байна. Эсвэл энэ одоо Сэнгэний мандсан арай Чойнэрийн Батларангийн хурдан хэрмөр дөрөв рүү оджсон байгаа харж байна. За, утхгүй ингээд төрүүл харж байгаа мөрдийн номер юу таах юм бэ? Хиний ямар хурдан буюу гол явж байгаа хэд болно? За, манай зурбаас номер утх хурдан дуудах байха. За, өнгөн дээр дөржин байсан сумуур өнгөчсөн ард дээр нь дундгаан өнгөн дуусан нэрээ сэрэмж нотрын хэрмэр явж байгаа гэж байна. За, энэ Домажан Батбаарийн хордон бормор одтой байна. Улан гуртай өвгтэй бормор номер хэлдэг байна. 806 номертэй болоо да. За, намсрэжийн зөрөгтэй хордон хормор өгч чинь за суудгын мор юм аа. Өнгөрсөн чинь төв нисэн хордон мор гэдэг нь мөн л ингэж өнгөд бүтчихсэн. Мөн л ихний хэдэн мор доод ичээ гэж та 6 додоо тэр аваад ирсэн байгаа гэж байна. За, эхний 3 гэж аваад хөдлөжээ үзвчтэй. За, амын үзүүний холмор, амын үзүүний холморны номер ихтэй байна. За, бид төрж юм байсан энэ сумын хөрөнгө төчийн нэрсэн цагаас л өнгөрлөө. Одоо уус үзвчтэй үзүүл орч хэл өнгөсөв ажиж байна. Зайнхуу ардын усад 93 жилийн ой их Монгол Улс байгуулагдсны 808 жилийн ой хурдан морьчин уралдааны 324 их насны мод гараан зохиод гарснаас Охин аймгийн Баян өндөр сумын уугуул Дөржийн Байсгалын сумын хөрөнгө гэж хурдан хормоор өнгөсөөр Дунгаа аймгийн Дуус сумын уугуул Сэрэгэж наадрын хурдан хэрмөр аман хүзүүн дээр Монгол Улсын тат Мондо уяа Тасчилчийн хатаг хурдан хормоор 3 дээр одоо хамгийн нацаа явж байгаа хурдан хормоор Монгол Улсын тат Мондо уяа Тасчилчийн мөнх хатагийн хормоор явж байгаа гэж байна зөвчтэй. За, таарын мөрдөөр харуулъя. Эхний хурд мөрөө тодорхой болчихлоо. За, дөржин байсгалын сумын хөрөнгө гэдэг морьчин санаг одоо л үзэн уусан үзэгчтэй үзүүрийг харчихсан. Батарч эхэлсэн юм даа үзэгчтэй ер нь. За, үнэхээр ордмороо энэ бол одоо чилийн татрын гарсны мөрдөн буюу юм байгаа. За, амын үзүүний хонгор хор хол морны номер хэрэгтэй байна да. Амын үзүүн дээр ямар мор яваад байгаа сайн мэдчихгүй байна. За, ингээд явж юм байсан сумын хөрөнгө өнгөлсөөр үзэгчтэй үзүүлэл орж байгаа үзэгчтэй авах гарч байна аа үзэгчтэй. Орхон аймгийн Баян өндөр сумын уугуул Дөржийн Байсгалын сумын хөрөнгө гэж хурдан хурмаар өнгөсөөр 422 дугаартай хурдан холмоор. Сайн уу? Аюурын амар хотын хурдан холмоор. За, энэ хоёрын холмоор чи үзэжтэй өнгөрсөн чи Сухатар аймгийн Баяр наадмын амын үзүүлж байсан Улаанбаатар хотын уяач аюурын амар хотын хурдан холмоор байна аа үзэжтэй. Аюурын амар хотын хурдан холмоор гэж
Улаанбаатар аймгийн дарамтсан гариад Хонгорын үндэн хатуу юм хортон холмор өнгөссөөр Дөржийн байсангийн сум өрн аман үзүүнд Дангаан Батцын гариад Батчгийн Тэнд Батрын бор морьтой хайлт төстэй формор Сайнгаан дэсэн тасан камераас харуулхад Охин аймгийн баян өндөр сумын өвөө Дөржийн байсангийн хортон хөрмөр өнгөссөөр аман үзүүн дээр Улаанбаатар хотын гариад Хинтэй аймгийн гал шар сумын өвөө Аюурын амар хотын хортон холмор хинт Аюурын хот амар хотын хортон холмор байна. Батрын аймгийн дарган сумын гариад Гонгорын өнгөмөрөөр өнгөрсөн чи дарин сумынхаа баяр наадмын төрүүлсэн Спатар аймгийн баяр наадмын даман үзүүлсэн зан үнхээр ордон байгаамар байна да. Аюурын амралтын ордон холмор чинь нэр нь. За ингээд төрчин байсгалынгийн ордон хөрмөр аюурын амралтын онгор. За айлын төрүүлэн үр сумын ордон байсгалыг харъя. Төрчин байсгалынгийн сумын өрн санаатар нь дайч угаарч байна да. За төрчин байсгалынгийн сумын өрн чинь төрүүл чиш болгоо. Дайхтай хэлхэд арай хэлт байна. За энэ чинь Бадан гарын Батрагийн Урдан бор морьтой хайтан бор морьгаар аваад ирсэн. Номон мэдчихгүй байна. За дөрөв бо. За дөрөв тавын морьт чинь юу харагдахгүй байгаа төглөө. За энэ нөгөө нэг Цосрын мөнгө хотын Урдан хөрмөр харагдаж байна. За Монгол усан дотоод байгаа Шатбаасангийн Бат эрдэнэ хортон хөрмөр чинь 6-аар орж байна. За Сэрэгийн шин атрын хөрмөр 8. Монгол бор гэдэг морь чинь Айрги ахнаар орж байна. Намтрын жаман зөрөгтийн бармороо айрын арагаар орж байгаа гэж байна. За, яруу саарал гэдэг морчин 10-аар орж байгаа гэж байна. За, ер нь довтой төмөн их бүгд л ер нь дэгүр болтлаа зөгчтэй. Дүнжин гарын төрөв бармороо орж байгаа гэж байна.